Сайн байцгаана уу, найзуудаа. Манай өнөөдрийн авьяаслаг багачууд нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болсон байна. Би нэвтрүүлгээ шууд бүжгээр эхлэхээр шийдсэн. Манай найз Чимэг. Вау! Найзаа, баяр хүргэе. Ёстой гоё бүжиглээ те. За, Чимгээ найзаа. Чамайг энэ хүндэтгэлийн суудал дээр урьж байна. Чимгээ, чи хувцас солимоор байна уу? За, би тэгвэл ижлээрээ солиод үү. За, намайг харж байгаарай за юу. За, манай найзын хувцас солигд А Б Д Б Д Б бонго. Найзаа, хувцас солигдсон байна. Аймаар байна уу би? Таалагдж байна уу? Таалагдж байна. Яа, би харин ингээд аймаар хийж штэ. За, хэдүүлээ яг гоё танилцъя те. За. Манай эхний найз хэн гэдэг билээ? Зул цэцэг. Зул цэцэг гэдэг. Чамайг Зулаа гэж дуудаж болох уу? Болно. За, Зулаа маань хэдэн настай вэ? 6. 6 настай. Аа, чи сургуульд орсон уу? Орсон. Аа, за. Өө, тэгэхээр чи нэгдүгээр анги үсэглэлийн баяр хийх юм байна шүү дээ, тэ? Тийм. Үсэглэлийн баяраар чи ямар үсэг сонгосон бэ? А үсэг. Хоо, ямар гоё юм бэ? А үсэг гэдэг чинь хамгийн эхэнд байдаг үсэг те? Тий. Тэгвэл нөгөө чи А үсгийнхаа нөгөө гоё үгийг мэдэх үү? Мэднэ. За, тэгвэл чи А үсгийнхаа гоё үгийг нэг уншаад өгчихдөг үү? За. А эгшиг аав ээж хүний дээд, А үсэг эрдмийн дээд, ааваа хараарай, ээжээ сонсоорой. Алтан номын үсгийг би ах шигээ сайн сурсан даа. Ааваа ахаа айлмаа гэхэд А үсэг ордог доо. Ваа, ямар мундаг юм бэ? За. Чи тэгвэл чи бүгдийг нь гоё цээжилсэн юм биш үү, тэ? За, манай Чимгээ нэг өөрийгөө нэг гоё дэлгэрэнгүй танилцуулаад өгөөч тэгье. За. Чиний бүтэн нэрийг хэн гэдэг вэ? Иш чимэг. Аа, Чимэг гэдэг юм те? Иш Чимэг гэдэг юм те? Аа, за, ямар гоё нэртэй юм бэ? Чи хэдэн настай вэ? 6. Аа, сургуульд орсон уу, ороогүй байгаа юу? Орог. Аа, за. Чи аль цэцэрлэгт явдаг вэ? Мэдэх үү? Мэднэ. Аль цэцэрлэгт явдаг вэ? 57 дугаар цэцэрлэг. Аа, за. Танай багшийг хэн гэдэг вэ? Отгоо багш. Аа. Тэгвэл чиний хамгийн сайн найзыг хэн гэдэг вэ? Түшиг. Түшиг гэдэг үү? Аа, чи ихтэй аймар гоё бүжиглэдэг юм байна шүү дээ. Чиний бүжгийг хэн зааж өгсөн? Багш. Үгүй, өслөө нэ. Аа, өө, эгч нь зааж өгсөн юм уу? Өө, ямар гоё юм бэ? Хүслээ гэдэг чинь чиний төрсөн эгч юм уу? Эсвэл зүгээр хамаатны эгч чинь юм уу? Эсвэл зүгээр таньдаг эгч чинь юм уу? Үгүй, манай багшийн хүүхэд нь. Аа, тийм үү? Аа, за. Ёстой мундаг юм биш үү? Чи ямар авьяастай бэ? За. Одоо та хоёр өөр ямар авьяас үзүүлэх вэ? Манай Зулаагаас эхлээд хариулчих. Ямар авьяас эхлээд үзүүлэх билээ? Эхлээд амьсга. Аа, амьсга юм байна. За, тэгээд шүлэг. Шүлэг. Бүжиг. Бүжиг. Тэгээ болчихсон уу? За, манай Чимгээ ямар авьяас үзүүлэх билээ? За, бүжгээсээ үзүүлсэн тий. За, бүжгээ үзүүлсэн. Одоо өөр. Дуу оньсого. Дуу оньсого. Өө, ямар гоё юм бэ тий? Та хоёр яагаад энэ нэвтрүүлэгт ормоор санагдсан бэ? Гоё болохоор. Гоё болохоор. Авьяасаа үзүүлэх гэж бас тий? Манай нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Фэний чихэр. Хоёр найз маань энэ чихэрнээс идээрэй. Гоё чөлөөтэй аваад идэж болно шүү. За юу? Аваад ид. Гэртээ хэн хэнтэйгээ амьдардаг вэ? Манай Зулаагаас эхлээд хариулъя. Эмээ, аав, ээж, агаа. Эмээ, ээж, агаатайгаа амьдардаг юм байна тий? Аав. Тэр аавтайгаа тавуулаа амьдардаг юм байна тий? Аа, за. А агаа чинь яагаад манай нэвтрүүлэгт ороогүй? Агаа дургүй. Дургүй. Яагаад? Мэдэхгүй. Танай агаа чинь хэдэн настай вэ? 8. 8 настай. Манай нэвтрүүлэгт бол чамтай зүг ороод ирэхгүй. Авьяасаа үзүүлэхгүй, тий? Агаа нь ямар авьяастай вэ? Авьяасаа мэдэхгүй. Авьяасаа мэдэхгүй юу? Аа, за. Манай Чимгээ хэдүүлээ амьдардаг вэ? Аав, ээж, ах, дүү. Аа, ямар олон юм бэ? Чимгээ гэр бүлийнхэндээ зориулаад мэндчилгээ дэвшүүлээч. Гэрийнхэндээ хайртай шүү ч юм уу те? Аав ээжээ ах эгчээ хайртай шүү. Ээ, ямар гоё юм бэ? Тийм шүү дээ. Аав ээжтэй ах эгчтэй хайртай байлгүй яах вэ тийм ээ? За. Ой, та хоёр ер нь ямар хоолнд дуртай вэ? Манай Зулаа ямар хоолнд дуртай вэ? Манту. Манту бууз уу? А, зүгээр манту юу? А, зүгээр манту ч гоё шүү те? Чи маханд дургүй юм уу? Маханд дуртай. А, дуртай л даа. Гэхдээ мантуунд бүр дуртай юм те? Манту ч гоё шүү. Би бас манту идэх дуртай. Манай Чимгээ ямар хоолнд дуртай вэ? Будаатай уурга. Будаатай уурга. Аа, будаатай уурга ёстой гоё те. Чи будаатай уурга хийж чадах уу? Одоо сураагүй байгаа юу? Аа, та хоёр гэхдээ удахгүй сурчих байх те хоол хийгээд. Тий. Мундаг бол аймар мундаг харагдаж штэ та хоёр. За. Чимгээгээ тайзнаа урьчихъя. За. It's fun, it's Finny. За, Чимгээ маань одоо ямар авьяас үзүүлэх вэ? Дуу. Дуу юу? За. За, тэгвэл дууг нь сонсъё те. За, ичи дээрээ би дууг нь тавьчих заа юу? За. А би да би дуги бонго. Найзаа. Найзаа. Дуусаагүй. А, дуусаагүй юм уу? Ваа, уучлаарай, би аян таслаа хийсэн байх шүү дээ. Зорилго бичсэн бичгээ. Заавал сөрөг хүсэл бидэнд байна. Мөнх тэнгэрээс буусан бичгээ. Мөнглөн үлдэх хүсэл бидэнд байна. Хор татар шиг Монгол бичиг. Хүүхэд бидний дээдлэх бичиг. Тэнгэрээс буусан зарлиг бичиг. Тэнгисийг дассан тэнгэрийн бичгээ. Үр хойшдоо үлдээх үндэс бичиг. Үе үе түгээх хүсэл бичиг. Бичээ суцгай дэлхийн бичгээ. Хайрлан хүндлэн Монгол бичгээ. Үр хойшдоо үлдээх үндэс бичиг. Үе үе түгээх хүсэл бичиг. Бичээ суцгай дэлхийн бичгээ. Хайрлан хүндлэн Монгол бичгээ. Аа, баяр хүргэе! Найзаа, энэ дууг чинь хэн зааж өгсөн бэ? Багш. Багш нь хэн гэдгийг? Отгоо багш. Аа, Отгоо багшдаа баярлалаа гээд хэлье те. Отгоо багшаа баярлалаа. Аа, зөв. Найзаа, чиний наад дуу чинь ямар утгатай дуу юм бэ ер нь? Тэнгэрийн бичиг. Бичиг одоо монгол бичгийг хэлж байна те? Аа. Аа, чи монгол бичиг мэдэх үү? Одоо сургуульд ороод удахгүй сурна те? За. Өөр ямар аюусан найзаа? Оньсого. Оньсого уу? За. За, Зулаа бид хоёр таана. За, эхний оньсого Нэг л оньсого байгаа. А, нэг л оньсого юм уу? За, нэг оньсого сонсноо. Харан чавган хажуудаа амтай тэр юу вэ? Аа, харан чавган хажуудаа амтай. Юу юм бол Зулаа? За, нэг өгөх айгуу дуртай мөртлөө аа, хажуудаа амтай юм байна. Юу байж болох вэ? Аа, сандал юм болов уу? Юу байж болох вэ? Монгол цож. Өө, чи шууд хэлээд өгчлээ шүү дээ, дээ. За, Монгол цож байсан байж дээ. За, өөр оньсого байхгүй юу? Байхгүй. Аа. За, тэгвэл би нэг та хоёроор оньсого таалах уу? За. За, та хоёр. За, суучих. За, та хоёр таана шүү, за юу. За. Аа, мөсөн дээр мөнгөн аяга. Тэр юу вэ? Сар. Өө. За, тэгвэл аа, хонгон дуутай хондлоо дээр тэгээд. Нохой. Аа. Аа, тэгвэл мяу мяу дуутай хондлоо дээр тэгээд. Үнэг. Биш ээ. Зара. Муур. Аа, муур мөн. За, тэгвэл би дахиад нэгийг маа дуутай хондлоо дээр дэгээгүй тэр юу вэ? Хонь. Оо, мэдэж штэ. За, тэгвэл инхо дуугардаг хондлоо дээр бас дэгээгүй тэр юу вэ? Иа гэдэг. Морь. Морь. Аа, за. Аа, та хоёр мундаг юм байна өө. За, тэгвэл дараагийнхаа авьяасыг үзэх үү. За, Зулаа найзынхаа авьяасыг үзье. Зулаа найзынхаа тайзнаа урьж байна өө. Аз жаргалын амт Ice Mark. За, Зулаа найз маань аль авьяасаас дөрөөлж эхлэх билээ? Оньсого. Оньсого уу. За. Одоо Чимгээ бид хоёр аймар таана те. За. Ганган хүүхэн ганц нүдтэй тэр юу вэ? Ганган хүүхэн ганц нүдтэй. Аа, дуу сохор. Биш. Юу юм болоо найзаа? Чимгээ чи мэдэж гин үү? Мэдэхгүй. Аа, чи бид хоёрт өгөөдөд өгч болох уу? Зэ үсгээр эхэлсэн. Зэ үсгээр эхэлдэг. Аа. Ганган хүүхэн ганц нүдтэй. Тэгээ ингээд зэ үсгээр эхэлсэн. Юу юм болоо? Аа. Аа, зайц. Биш. Аа, зараа. Биш. Зангуу. Биш. Юу юм болоо? Зэ үсгээр юу эхэлдэг билээ? За, зайрмаг юм болов? Зайрмаг. Биш. Загас. Биш. Юу юм болоо? Зүрх. Биш. Өөр зээ үсгээр юу байдаг билээ эхэлдэг? Ширээ. Биш. Зээ үсгээр гэсэн шүү дээ найзаа. За юу яаж болох вэ? Зээ. Аа. Аа. Өшөө дараагийн үсэг нь хэлээд өгч тэгвэл. Хоёрхан үсэгтэй. Ой, хоёрхан үсэгтэй. Аа, хоёрхан үсэгтэй юу юм болоо? За юм болов? Биш. За, хоёулаа буугаад өгчих үү? За, бид хоёр бууж өгсөн. Юу вэ? Зүү. Өө, зүү байсан байж тээ, тэ? Тийм байсан байж тээ. За. За, одоо өөр. Дараагийн авьяас юу вэ? За, өөр байсан юу? Тэгвэл хоёул дуугаа дуулчих уу? Дуу байхгүй. А, дуу байхгүй. Өө, шүлэг байгаа билүү? Шүлэг. Аа, тий. За, тэгвэл хоёулаа шүлгээ сонсгоо. За, тий. За, шүлгээ сонсноо. Өвөл цастай өвөл мөстэй өвөл цан чаргаар гулгадаг өвөл хүүхэд бидний хүлээсэн өвөл хүйтэн ч гэсэн хүсдэг өвөл цас мөсөн дээр тоглохгүй бол мөнгөн өвөл гомдох байх даа. Аа, баяр хөөрье! Өвлийн тухай шүлэг юм уу? Тийм. Чи өвлийн улиралд дуртай юу? Дуртай. Яагаад дуртай байдгийг? Цасаар цасан хүн хийгээд. А, тийм үү? Бас нөгөө шинэ жил болохоор гоё идэг те. Шинэ жилээр та хоёр бэлэг авсан уу? Авсан. Хэр их бэлэг авсан? Зөндөө олон. Өө, тийм үү? Ой, би миний бэлэг чинь та хоёроос их байхаа. Би бүр хоёр бэлэг авсан. Та хоёр хэдэн бэлэг авсан? Гурав. Өө, гурван юм уу? Зулаа хэдийг авсан? Мэдэхгүй. Өө, бүр мэдэхгүй болтлоо тийм их авсан юм уу? Тэгээ олон. Өө, за. Тэгвэл ёстой мундаг байна оо. За, найз, одоо ямар авьяас үлдлээ? Бүжиг. Бүжиг үлдсэн тий. За. Найзаа. Ерөөсө бамбарыгаа өрөөд бамбартайгаа хүрдээ эргүүлчихэд тэгээд ард нь бамбар бид хоёрт чи цуг бүжиглж үзүүлж болох уу? За тэгээ. Тэгвэл найзаа түр. Өө, хэдүүлээ зүгээр шүү тайз руугаа гарчи. Тэгээ бамбараа дуудчих тэгөө. Тэгээ. За тэгээ. За, та хоёр бамбараа яаж дууддгийг мэдэх үү? Мэднэ. 1 2 3 гэхээр юу гэдэг лээ? Бамбараа. За. Бамбарыгаа ээжи дээр гаргаад ирэх үү найзуудаа. Жоохон наашаа зогсч тэгвэл. Өшөө жоохон. Тэгэхгүй ээжи дээр гэнэт гарч ирдэг байхгүй юу? За юу. Та хоёр нүдээ аньж. Нүдээ аньж гараа. За. За хоёр найзаа харж болохгүй шүү за юу. За. Би ээжидээ ашиглалаа шүү. А би да би дү хи бонго. Найзуудаа хараарай. Бамбар гараад ирсэн. Сайн уу? Сайн. Аймар уу? Аймар аймар. Би аймар байгаад би лаг идчихтэй байгаас тээ. Би бүр ингээ элбдээд явчихсан шүү дээ. За тоглоомоо мэдэх үү манай хоёр. Бамбараа чи манай хоёр найзад хүрднийхээ дүрмийг заагаад өгч. За. Яадаг мэдэх үү найзаа? Мэднэ. За яадаг билээ? Энэ дээр нь даруй, энэ дээр нэг юу гараад тэгээд Хүрд эргээд тэгээ асуулт харах юм бол бамбар нь та хоёроос асуулт асуугаад. Бамбараа. Аа. Манай хоёр найз мэддэг юм байна. Шууд эхлүүлье. За бэлэн үү? Бэлэн. За дараарай. За. Чимгээ ээ Чимгээ бамбар цохиорой. Цохиорой найз. За. За Чимгээ явъя хоёлаа. Би чам бамбар чи авч өгье. За юу. За бэлэн үү найз? Бэлэн. За. За дараарай. За. Чи хүссэн бамбараа аваарай за юу. Алийн жавж шүү за юу. Ягааны навж болно, шарын асууна. За юу асуух вэ? За. Асуулт харсан уу? Асуулт харсан. Бонго чамд манай найзаас асуух асуулт байна уу? Надад уу? Тийм. Надад байхгүй. За би асууна. Чи өөрөө асуу. Аа. Морины үр төлийг юу гэдэг билээ? Унаг. За найз нь хэлсэн хэлээрэй. Унаг. Дааг гэж Чанга хэлээрэй. Унаг. Зөв байна. Цохиорой. За найзаа чи бамбар авмаар байна уу чихэр авмаар байна уу? Бамбар. За тэгвэл тэр өргөчнөөс очиод хүссэн бамбар очиод аваарай. За. За. Бамбараа чи явахгүй шүү. За найз нь явахгүй. Хоёулаа. Хоёулаа Зулаа найзынхаа бүжгийг үзье. Тэгье. Чи наашаа сууч. За. За, сууч бамбараа. Ваа! Бэлгээ өгөө мартсан байж тээ. За, нэг бамбар авчих. Манай за. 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 Манай нэвтрүүлгийн ивээн тэтгэгч гэр бүлийн гишүүн бүрийн дуртай Бамбар брэнд. За, хоёр найздаа Бамбар брэндийн гарын бэлгийг өгч байгаа шүү. За юу? За. За. Найзуудаа, энэ юу вэ мэдэх үү? Мэднэ. Юу вэ? Маалай молой. А маала мола тий. Энэ дотор юу байдаг вэ? Гарын савн тэгээд оо. Өө тий. Манай хоёр найз мэдэж штэ. За, хоёр найздаа маала молагийн зүгээс бэлэглэж байна. За. За, дөрвөлээ нэвтрүүлгээ дуусгачих за юу? За. За. Энэ удаагийн авьяаслаг багачууд нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. За, одоо манай Зулаагийн авьяасыг үзье. Бамбараа чимээ. Би тайз руу гараад цов бүжид идэх үү? Ард нь ачаад. За, ачаа бүжид. Манай авьяаслаг багачууд нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Баяртай хүүхдүүдээ!